Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ. Хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн 9.42 цаасны дагуу Монгол улсын хөгжлийн 2024 оны төлөвлөгөө батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг боловсруулан хууль заасан хугацаанд улсын хурлд өргөн мэдүүлээд байна. Монгол улсын хөгжлийн 2024 оны төлөвлөгөөний төслийг боловсруулахдаа хууль заасан шаардлагын дагуу алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого, шин сэргилтийн бодлого, Монгол улсыг 2021-ээс 2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл, Монгол улсын засгийн газрын 2020-ээс 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр зэрэг дунд хугацааны бодлогын баримтчгүүдтэй тус тус уйлдууллаа. Монгол улсын хурлын 2022 оны 23 дугаар тогтоолын 23 дахь заалтанд улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөний төсөл боловсруулж Улсын хурлд өргөн мэдүүлэхдээ хөгжлийн бодлогын тэргүүлэх салбар чиглэлийг тодорхойлж хөгжлийн төсөл арга хэмжээг эрмэлэн тусгах хаар заасныг хэрэгжүүлэн ажиллаа. Монгол улсын хөгжлийн 2024 оны төлөвлөгөөний төсөлд алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогын хүрээнд өрхөн орлого нэмэгдүүлэхийг гол зорилгоо болгон экспортыг нэмэгдүүлэх, хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх хүний хөгжлийн үзүүлэлтийг сайжруулах, аялал жуулчлалыг хөгжүүлэх, хүнсний хангамж, аюулгүй байдлыг сайжруулах, Улаанбаатар хотын түгжрэл, агаарын бохирдлыг бууруулах, засаглалыг сайжруулах, ногоон хөгжлийн үзүүлэлтийг сайжруулах зэрэг 8 бодлогын тэргүүлэх чиглэлийг тодорхойллоо. Монгол улсын хөгжлийн 2024 оны төлөвлөгөөний төслийг үр дүнд суурилсан төлөвлөлтийн арга зүй ашиглан боловсруулсан бөгөөд төсвийн ерөнхийлөгч захирагч болон хөтөлбөрийн үр дүн, төсөл арга хэмжээ, шалгуур үзүүлэлт, суурь төвшин, зорилт төвшин, шаардлагатай хөрөнгийн хэмжээ, их үйлсвэр, үндсэн хариуцах байгууллагыг тус тус тодорхойлон туслалаа. Яамд агентлаг болон нутгийн захиргааны байгууллагуудаас нийтдээ 80.2 их найд төгрөг бүхий 1047 төсөл арга хэмжээний санал ирүүлснээс хөгжлийн бодлого төлөвлөлт, түүний удирдлагын тухай хуулийн шаардлага баримтлах зарчим дүндэслэн мөн Монгол улсын 2021-ээс 25 оны хөрөнгө оруулалтын хөтөлбөр болон бусад хөрөнгийн хүйсвэрийн боломжтой уйлдуулан 8 бодлогын тэргүүлэх чиглэлийн хүрээнд 184 төсөл арга хэмжээнд нийтдээ 13.4 их найдвэргийг санхүүжүүлэхээс улсын төсвийн хөрөнгөөр 2.3 их найдвэрг, орон нутгийн төсвийн хөрөнгөөр 0.2 их найдвэрг, гадаадын зээлээр 1.3 их найдвэрг, гадаадын тусламжаар 0.5 их найдвэрг, төр хувийн хөвшлийн түншлэлээр 4.5 их найдвэрг, хувийн хөрөнгө оруулалтаар 3.1 их найдвэрг, бусад их үйлсвэрээр 1.6 их найдвэргийг тус тус санхүүжүүлэхээр төлөвлөн боловсруулаа. Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол улсын хөгжлийн 2024 оны төлөвлөгөөний төслийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Баярлалаа.